Хүн сүрэг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт ноолуурын хувцсны зах зээлд тансаг загвараараа ялгарч үнцнийг бий болгож чадсан Кашмир Воркшоп брендийн захирал Игчимхийг онцоллоо. Кашмир Воркшоп брендийн хөгжил, эмэгтэй захиралтай компаний онцлог болон Игчимхийг захирлын хэрхэн ажиллаж баг хамт олноо манлайлдаг талаарх ярилцлагыг одоо хүлээн авна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр өмнөх дугаарын гол зочин Сүү хувьцаат компани гүйцэтгэх захирал Ган Тулга UBS телевизийн сэтгүүлч Од Гэрэл нар ярилцсуулна. Өнөөдрийн бизнес үргийн зочноор Кашмир Лайн компани захирал Игчимхийг захирлыг урьж ярилцгаага. Ингээ бидний урилгыг хүлээж авч ярилцсан танд баярлалаа. Та бүхнийг нэвтрүүлэгтээ урьж оруулж аваад баярлалаа. За Кашмир Лайн компаниг Кашмир Воркшоп брендээр нь манай хэрэглэгч үзэгчд маань илүү мэддэг байгаа тийм ээ. Тэгэхээр энэ компани анх байгуулагдчихсан түүхээ саяла ярилцлага эхлэе. Кашмир Лайн компани маань 2004 оны 11 сард байгуулагдсан. Тэгээ 2005 онд Кашмир Воркшоп гэдэг одоо энэ брендийг бий болгоод үүсгэн байгуулсан хүн их мөхөө гэдэг манай ихч тим хүн байгаа. Одоо Америкт амьдардаг. Төрсөн ихч тим хүн байгаа. Тэгээд миний хувьд болохоор сүүлийн 6 жил одоо энэ бизнест ороод ажиллаж байна. Яг энэ Кашмир Воркшоп гэдэг брэнд маань бас яг брэнд болж ирсэн анхны гараахаас тавас дуртал. Брэндийн нэр манай дизайнер их мөхөө өгсөн. Их мөхөөч минь өгсөн байгаа. Тэгээд яг өөрийнхөө санаан дээр одоо Америкт байж та Монгол ноолоор аваад ингээд хэрэглээд тэгээд тэндээсээ өөр ямар болгож болох вэ гэд илүү гоё болгомоор санагдсан одоо яг тэр сэтгэл дээр одоо үндэслээд энэ брендийг бий болгосон. Яг брендийг босгоно гэдэг өөрөө бас маш их ажил ордог. Хүмүүсээ бүрдүүлэн загвараа гэдэг тэгээд борлуулалт те сурталчилгаа гэдэг маш олон юм ордог. Тийм болохоор яг эхний процессууд бол мэдээж одоо ихчийн хажууд байсан хүний хувьд ингээд ойрхоноос харж байсан хүний хувьд бол маш их хөдөлмөр орсон тийм брэнд. Таны хувьд эдийн засагч мэрэгчлээ тийм ээ. Гэтэл яагаад бас ийм загвар, фэшн талдаа ийм эмэгтэйчүүдэд зориулсан брендийн салбарыг бас удирдах болов? Энэ бол бас түүхтэй. 2009 онд 9-10 онд би Лондонд магистр хамгаалахаар сурч байсан. Тэгээ 10 оны сүүлээр яг бид нар диплом интерэ бичээл сургуулаад төгсөх болоо байж тал манай ихч гэр бүлээр Америкт амьдрахаар болоод тэгээд энэ брендэ яах вэ гэдэг асуулт гарсан л та. Тэгээд ихчтэй санал тавиад тэгээд би авч үлдээд үргэлжлүүлээд ажиллаулъя гэд. Тэгээд ихчээсээ гуйгаад тэгээд зөвшөөрөхгүй байсан эхлээд ерөнхийдөө үйлдвэрлэл эмхтэй үнд бас нэлээд хэцүү ингээд яг ингээд бүх юмаа өөртөө авч явдаг. Тэгээд дээр нь загварын бизнес болохоор ер нь яг бизнес дотор хамгийн хүнд бизнест ордог. Тэгээд ер нь зөвшөөрөөгүй. Тэгээд 2-3 удаа тэндээс холбогдоод уцаар яриад тэгээ нилээн ухацтай одоо өөрийгөө авч үлдэнэ гэдгийг ойлгуулад за би бол таны бизнесийг амжилттай хавж чаднаа гэдэг нь тэгээд ингээд надад зөвшөөрөөд үлдээгээч гэд. Тэгээ ер нь нэг хойлоо бараг сар орчим хоорондоо ярилцсаар байгаа зөвшөөрөл их эрт өвөл боллоо тэгээ хүйтэрчлээ шүү. Тэр хүйтэрхээр бараг танай бизнес илүү ашигтай юм уу? Ноцтой байхад ер нь байхгүй. Харин тийм өвлөлтөө авчнаа үнэ орчих байх. Миний хувьд болохоор хамгийн гол одоо сорилт нь юу юм бэ гэхээр яаж одоо тэрийг доктортай үргэлжлүүлж алдахгүй, нэр хүндийг алдахгүй, одоо үйлдвэрлэлийн хүчин чадлыг багасгахгүй, илүү одоо яаж илүү сайжруулж яг одоо энэ төвшөнд нь авч явах вэ гэдэг тийм сорилт тулгарч ирсэн 11 онд. Тэгэхээр Кашмир Воркшоп брендийн хувьд онцлог нь гэх юм бол анхнаасаа л бас үнэтэй тансаг зэрэглэлийн зах зээл дээр гарч ирсэн байгаа тийм ээ. Тэгэхээр бас энэ зах зээл дээр одоо удаан хугацаанд оршин тогтноход ер нь юунаас шалтгаалаад бас ингээд оршин тогтноод илүү хөгжөөд яваад чадчих дээ гэж та бодож байгаа юм. Энэ бол манай ноолорын брэнд бол хамгийн гол нь загвар дээр их өөрчлөлт гэж гарч ирсэн. Одоо яг ноолорын хувцсны хувьд загвар дээр хамгийн түрүүнд
надураар гой даашинз хийсэн. Хамгийн түрүүнд даашинзыг маш гой чимэглэлтэй гой юмсаг болгож хийсэн. Тэгээд дээр нь надураар хувцсыг өдөр тутмын одоо гоёмсог хэрэглээ болгосон. Дулаахан хэрэглээгнээс гадна нөгөө гоёмсог хэрэглээ илүү цэмцгэр, цэвэрхэн, тэгээ загварлаг тим болгож ирсэн. Ямар ч загварын бизнес дээр бол загвар маш чухал. Одоо шинэлэг байдал маш чухал. Одоо энэ жишээлбэл ийм оролт том пончо маягийн оролт. Тэгэл энэ оролтон дээр бид нар ханьцан үе гэдэг хэвчихсэн. Гэх мэтчлэн ингээм иймэрхүү шинэлэг юмнууд бид нар үргэлж гаргаж явах ёстой. Тэгээ энэ дээр загвараас гадна хамгийн гол анхаарсан зүйл бол чанар. Бусад налуурын бизнесүүдээс гол онцлогдох чанар нь бол одоо онцлог нь гэх юм бол загвар чанартай л маш их анхаардаг. Энэ нь одоо онцлог болох болов уу гэж бодож байна. Тэрнээс гадна үйлчлэгээ. Үйлчлэгээ маш чухал. Ямар ч сайхан үйлчлэгээгүйгээр бид нар ямар ч сайхан хувцсыг зарж чадахгүй. Тэгэхээр үйлчлэгээ бас их чухал. Бид нар хамгийн сайхан үйлчлэгийг л хүргэх хэрэгтэй. Ерөөсөө хүн үйлчлэгч нартаа 100% одоо авсан хувцсанч тэр үзүүлсэн үйлчлэгэнч тэр тэгээд худалдан авалтын дараах үйлчлэгэ гэж ярьдаг тийм манайх угаалах хэдэг. Тэгээд энэ үйлчлэгэч тэр эргээд ингээд дандаа эргэх холбоо эдгээр чинь нөгөө бид нарын ирээдүйн үйлчлүүлэгч тэр хүмүүсийн ахиж дахиж худалдаж авах сэтлүүдийн дандаа ингээд төрүүлж одоо хадгалж байх гол үндсэн зүйлүүд нь загвар чанар үйлчлэгээ гол байхгүй. Тэгээд үний хувьд яг бид нар манай компани хийсэн хамгийн гол одоо ноолорын зах зээлд хийсэн гол одоо өөрчлөлт гэвэл бид нар ноолорыг үн цэнтэй бүтээгдэхүүн юм а гэдгийг яг хэрэглэгч нарт ойлгуулж чадсан. Хамгийн түрүүнд ноолорыг ийм гоёмсог үнэтэй гаргаж ирсэн. Одоо бол мэдээж зах зээл хөгжсөн учраас одоо олон компаниуд гарч ирсэн. Олон жижиг компаниуд гарч ирсэн. Том компаниуд нь ч сайхан хөгжөө явчлаа. Тэгэхээр үний хувьд бол манайх учиргүй өндөр байха болцсон. Ер нь бол дунджаас нэг бага зэрэг илүү байгаа. Үн чанар хоёр чинь ерөөсөй цашгүй холбоотой шүү дээ. Тэ? Тэгэхээр үн гэдэг чинь үн цэнтэй холбоотой болоо явчихна. Бас одоо жишээлбэл энэ цамцыг авлаа гэж бодоё тэ. Тэнгүүд тэр нь хэр олон жил тэр хүнд өмсөгдөхүү тэ. Хэр одоо загварлаг байдлаар өмсөгдөхүү одоо хэдэн байдлаар тийм ямар байдлаар өмсөгдөхүү тэр нь эргээд эн чинь үн цэнэ бий болгодог. За та хоёрын хувьд манай өнөөдрийн зочин болох Кашмир воркшоп брендинг захирал их чиг захирлаас асуултаа асуух байгаа. Би эхлэх байна. Баян бол асуух. Ийм ярианууд бол орохгүй үстэй тий. Нэх орох. Нэх орох. Энэ чинь яг хөрхөнтэй. Амны дасгал масгал хийсэн нөө. Сони юм байна. Нөгөө амд явахад алтан аягнаас усуун гэдэг шиг ихчтэйг нэг нэвтрүүлэгтэй ингээ орд юм байна. Мэдээж их чахаа бизнесийг би дэмждэг. Гэхдээ энэ хүний ажил учраас өөр өөрсдийн надад бас өөрийн бизнес байгаа тий. Тэгэхээр дандаа ажиглагчийн байр суурнаас бас тий дэмжигчийн байр суурнаас ханддаг л та. Одоо ингээ хараад байхад манай Монгол орнд импортын бараа их орж ирдэг. Тэгээд нийлүүлэлт нь бүр ингээ ихтцсэн. Тэгсээр нэг хэрэглэгчт нь их цөөхөн хүн амынхаа тоог одоо ботсон ч гэсэн. Тэгэхээр яг танай компани яг тэднээс ялгарах бодлого нь юу вэ? Биднэрээ загвар чанар. Аха, ноолорны чанар нь юунд байдаг бол? Ноолорны чанар одоо яг ноолорол ноолорол гэж хэлдэг байдаг шүү дээ. Яг хувцсны хувьд бол чанар дээр маш олон зүйл байдаг. Нэхэсний чанга суул тий. Тэгээд биендэх суулт одоо тэрийг өмслөө гэхэд суулт нь биенд хэр байгаа нь тий. Би дэвтэхэн байдал нь айгуул чухал тий. Загварын бизнес чи өөрөө их хэцүү. Одоо загвар дуурайх ч юм уу ингээд янз бүрийн асуудлууд их гардаг. Гэхдээ бидний хувьд болохоор одоо тэрэнд анхаарал тавихгүйгээр одоо өвчө цаашаа юу ихүү те одоо энэний дараагийн шинэлэг юм юу санал болгочлох уу одоо хэрэглэгч хүмүүс чинь сониуч одоо айгуу тийм шинэлэг юмд их тортай байдаг. Тэгэхээр бид нар шинэлэг гоё юм яаж гаргаж ирэх үү гэдэг өөрөө айгуу чухал. Сүлд бол яаж одоо илүү өргөжүүлж болох вэ гэсэн
тийм бодол төрөөд тэгээд бид нарын нэг сүүлийн 2 жилийн хөтөлмөр одоо нөгөө бодч төлөвлөж исэн нэг үндсэн дээр сая Клодон воркшоп гэх брэнд гаргасан. Эмхтэй хүн ер нь бас бизнес удирдах авч явахын бэрхшээлтэй зүйлүүд нь юу байдаг вэ? Ер нь бол хамгийн хэцүүсэн жил эхний жил 2011 он 2 сард ажиллаа авчаал тэгээд бүх юмаа ингээл бүх шийдвэрээ хариуцаал хийгээл явахад бүх хүмүүсийн удирдаал ингээ явахад бол мэдээж хүмүүсийн удирдахаас эхлээл бас одоо яг харьцахаас эхлээ ажилтнуудтайгаа харьцахаас эхлээл ерөнхийдөө хүндрэлтэй асуудлууд нэлээх гарч ирсэн. Ажиллах хүч гэдэг чинь хамгийн чухал зүйл. Тэр болгон дээр одоо хүмүүстэй яаж хандах уу гэдэг юм уу. Яг нэг хувийн бизнес болоод ирэхээр бас олон хүнийг ажилуулад ирэхээр тиймэрхүү бэрхшээлүүд яг эхний жил их гарсан. Тэгээд тэр жилийг давсны дараа арай гайгүй болоод эхний жил бол ер нь амартын өдөр баг амарч үзээгүй. Тэгээ өглөө гараад орой ордог. Тэгээд өдрийн цайн уухаа ер нь дандаа мартдаг. Тэрний дараа ер нь за ер нь ингэж ажиллах юм бол удаан явахгүй юм байна. Тэгээ би хэрвээ одоо компани амжилттай ажиллах гэвэл би өөрөө ч гэсэн яг ингэ бүх юм сайхан баланслуулах хэрэгтэй байна гэдгийг ойлгож аваад тэр айгуу сургамжтай зүйл болсон. Би яг нэг 3 4 жил ажиллаад эхлэхэд яг бизнес ерөнхийдөө гарт ороод ирд юм лээ. Яг одоо юунд болдог, юунд болохгүй байна те. Одоо хүмүүсээ яаж урам өгөх вэ? Яаж одоо ажлыг хуваарлах вэ гэдэг юм уу? Тэг янз бүрийн нөгөө тим юмуудыг аягүй сайн мэддэг. Нодорог бол би аягүй амьд хувц гэж ярих зуртай. Яг ингээд хүний өмсөлтөөс аягүй шалтгаалдаг. Цэвэрхэн сайхан өмсвөл хичнээн чичил өмсөх боломжтой. Тэр үнэтэй төвхөн дээр одоо яг ямар гоё үн цэнтэй хувц хийх вэ гэдэг нь бидний ажил байхгүй юу? Танай компанид хэдэн ажилчдтай вэ? 20-д ажилтнтай. Компани соёл ч юм уу, хүний нөөцийн одоо онцлог баримтлалдаг бодлого байгаа юм. Бага. Одоо бид нар яг хүмүүсийг сургаж авдаг. Тэгэхээр бид нар тэр хүнд мэрэгшүүлж сургаж авдаг. Тэгэхээр бид нар тэр хүнд маш хөрөнгө оруулалт хийж нэгсэн үг л дээ. Цаг хугацаа тий. Хурдандаа гэхэд ер нь яг нэг жилийн дараагаас эхлэл тэр хүн жинхэнэ одоо компанид өөрөө гүйж өгч эхэлдэг байхгүй. Тэгэхээр урт удаан доктортой ажиллах нь маш чухал. Тэгээд төв хүний авах нь маш чухал. Тэгээд мөн хүмүүсээ яг нөгөө хэрэгтэй мессэн дээр нь тавих нь маш чухал. Хамгийн гол баримтлалтай зарчмууд энд нар. Манайх яагаад үлгийн хонцдагтай? Дандаа эмхтэй хүмүүс ажилладаг гэх хэрэгтэй хүн маад байдаггүй. Тийм үү? Ерөөсөө нэг шиг хэрэгтэй хүн байдаг байхгүй юу? Уул нэгтэй тэр гендрийг ямар нэг байдлаар тэнцвэржүүлэх ёстой шүү дээ. Яах вэ? Явандаа яах вэ болох вэ? Явандаа болох байх. Гэхдээ одоохондоо бол маа дээр одоо бүгд эмхтэй байгаа. Эмхтэйчүүд гэхээр за бизнес эрхлэгчийн хувьд нэг өөр эмхтэй ажилтнуудын хувьд бас нэг өөр асуудал байдаг тийм эмхтэй байна гэдэг чинь тэр эмхтэй болгон гэр бүлтэй үр хөвттэй тийм янз бүрийн асуудалтай ч юм уу тийм хүмүүс агиох байдаг тэгэнгүүт тэр болгоныг бид нар бас ойлгож зохицуулж арай уян хатан хандах дээр нь уян хатан хандах ч юм уу тиймэрхүү талаар бол тэднийг илүү ойлгож ажиллахыг хичээдэг адилхан эмхтэй хүний хувьд ч юм уу зарим сайн ажилтнаа одоо төрсөн байлаа гэхэд яаж уян хатан хандаж болох вэ? Цагийг яаж өөрчилж болох вэ? Хүүхдтэй ажилтнаа нэг цагийн өмнө явуулж чадах уу гэдэг юм уу тий? 2-оос 3, 4 хүн ч юм уу тий тогтмол тийм арай уян хатан цагийн хуваартай ажилладаг. Тэгээд тэрийг бид нэр зөвшөөрчдөг. Өөрөстэй ингээд асуудлаа яриад одоо би ингээс өөр аргагүй боллоо. Би юу ячих вэ? Яг энэ дээр үндэслээд асуухад одоо танайх жишээлбэл Франц тийм хууль өгдөг гэсэн. Эмэгтэйчүүд нь хүүхд гаргасныхаа дараа тий гэрээсээ ажиллаа хийж тэгээ зөвхөн Францад төлөвлөлтөө олон улс орнд бас байдаг гэсэн. Чөлөөтэй ажиллаж хийж л байвал тий үр дүн гарч л байвал заавал 3 дараа зөвлөө 9 цагт орой 6 цагт гэдэг нь гол нь бүтэмж. Тэр танаа байгуулах тиймэрхүү зүйл байдаг уу? Энэ бол байхгүй. Уян хатан. Энд гэдэг юу яаж байгаа юм? Монголд одоохондоо байхгүй. Тий энд гэдэг бас нөгөө мэрэгчлээсээ шалтгаалж байгаа юм тий яг ямар ажил хийж байна вэ? Жишээлбэл тий одоо бол олон улсын практикт энийг аккаунтинг дээр тий нэгтлэн бодох бүртгэл дээр нэлээд хэрэгжүүлээд байгаа юм билээ. Яг нөгөө одоо шивдэг компьютер дээр шивдэг ч юм уу тий мэдээлүүдээ аваад боловсруулаад онлайнаар юм хийждэг ч юм уу. Тэгвэл ингээ энэ талаас нь харах юм бол юу юм шүү? Эмэгтэй захирлтай, эмэгтэй удирдлагатай газар ажиллах үед уян хатан байхаар юм шүү. Эрэгтэйгээс илүү хамгийн гол нь юу байгаа юм? Одоо тэр ажилтан өөрөө тэрийгээ маш сайхан зөв ойлгуулах хэрэгтэй тийм. Энэ хүн яг бусд үед нь цагаа яг зөв ашиглаад үр бүтээлтэй ажиллаж чадчихна уу, чадах уу гэдэг юм уу тийм. Тэр болгоныг харгалзаад уян хатан байх боломжтой. Яг одоо чинь ийм за санхүү юм нэгтлэн тийм. Тэд нар бол ингээд
за IT ч юм уу тийм ажил бол болж байгаа. Уралгийн асуудал дээр бол болно аа. Яг үйлдвэрийн дамжлаг дээр дамжлаг дээр байж байгаа асуудал чинь нэг бол тэр машинаар орлуулсан хүрээ дээр оронтой байхгүй бол тэ нэг бол яг л тэр хүн дээр ирэхгүй бол нөгөө тэгчнээ гэртээ суугаад мэрэгчл ажлын байрыг онцлох. Одоо энэ дээр эмэгтэйчүүд тэгээд үндэслээд ахаад ингээд цаашаа ургуулаа бодох юм бол жишээлбэл манай дээр бид нэр одоо зам талбай юм удаа ингээд яг стандартт нийцүүлчих юм бол хүчлийн бэрхшээлтэй хүнийг ажилуулах боломж манай дээр байж байгаа байхгүй юу. Тэгээд энэ дээр одоо бид нэр дараагийн ажлын байраа ч юм уу те хүн ороход ихтэй хүн болгочих ч юм уу яг одоо манай дараагийн зорилго бол тийм хүмүүсийг ажлын байраар хангах тийм бодлоготой. Хөөе шин чанартай юм ярьж байна. За нэг цан суулж байна. За тийм. За нэг ихтэйсэн үүсэх очиг юм. Таны ихчээ хувьд бол одоо ч гэсэн Кашмир воркшоп брендинг дизайнераар ажилладаг тийм ээ? Тийм. Манай ерөнхий дизайнер одоо Америк нэгдсэн улсад амьдарч байгаа. А тэгээ мэдээж одоо манай компани үүсгэн байгуулагч одоо бидний хувьд бол хамгийн том босс ахгүй юу? Тийм шүү дээ. Тийм болохоор одоо жилд 2 удаа ирдэг. Тэгээ бид нэр яг шалгалт бид нар бол ерөнхийдөө шалгуулдаг. Яг одоо би шалгуулна, манай ажилтнууд шалгуулна. Хэдэн насны зүрэтэй лээ та хоёр? 6 насны зүрэтэй. А тэр л их чих ирэх байсан нөр. Бага ирэх. Би мат учраа хэр нэвсгэр ангиртэй хоол уух гэж хийсэн. Төрөө хамгийн ажилт маш хатуу. Одоо ингээ харахад маш гоё юм. Тэр зөөлхөн юм хүн байхгүй. Гэхдээ энэ зөөлхний цаана маш хатуу шаардлага явж байгаа. Намайг одоо хүмүүжүүлсэн хүн гэж би боддтой. Манай том ихч бол яг нэг тань зангарахтай байдаг. Манай ихч болохоор яг тулж ажилтдаг. Тэгээд би ихчээсээ маш их айдаг. Танай компани бүтээгдэхүүн үйлчилгээ Монгол хэрэглэгчдийн хэрэглээг яаж өөрчилж хөгжүүлж байгаа вэ? Энэ бас сонирхолтой асуулт байна. Зөвхөн хувцас зарахгүй одоо ингээд амьдралын хэм маяг зарж байна гэсэн тийм ойлголт явдаг байхгүй юу? Одоо ялангуяа лакшери брэндтэй холбоотой. Аа тэгээд бид нэр болохоор яг зөвхөн одоо нэг палаж биш те. Одоо за палаж байлаа гэхэд тэр палажийг хаана өмсөхөө, ямар нөхцөл өмсөхөө ч гэдэг юм уу те. Ингээд гоёлын палаж болвол нэг явчнаа гэтэл өдөр тутам ч гэсэн амьдралын аягүй чухал хэм маяг шүү дээ те. А тэгэнгүүт өдөр тутмын хувцсан дээр гингүүт их дулаахан, биеийн дэвтээхэн тэгээд тэгсэн мөртлөө загварлаг тийм байх, тийм амьдралын хэм маягийг л санал болгоод яваад байгаа. Ноолорон хувцсаа өмсгөр хөө хоёр хоёрд гэждэг асуудал байдаг шүү дээ. Тэр асуудал шийдэгдсэн нэг юм байгаа. Одоо юм байна. А тэрийн үсэг. Одоо янз өөрөөр шийдэж байгаа байхгүй юу? Надад хэрэгтэй байна. Ингээд хөөрдөг хүмүүс ноолор өмсч чадхаа болчихдаг. Тэгэнгүүт ингээд шийдээд өгөнгүүт эн чинь хөөрөхгүй болчихдог учраас яг нэрээ шийдэх юм. Өмсгөхөд ямар ч асуудал байхгүй. Хоёр давхар өмссөн ч яахчгүй. Тэгээд яг эмгэгтэй хэрэглэгчтэй онцлог чинь одоо юу гэдэг нь зөвхөн хүмүүс дээр ярихад талхаа авах гэж гараад гурил авдаг гэдэг шиг. Одоо зүгээр л сонирхож явж байгаа үйлчлэгээс шалтгаалаад гэдэг юм уу? Бүтээгдэхүүн сонгоод авах аваад гарах магадaltaй байдаг. Маш өндөр. Тийм. Тэгэхээр ерөөсөө ямар ч үйлчлэгээ байгуулахад үйлчлэгээ маш чухал. Одоо тухайн хүн үйлчлэгэндээ баярлаад их сайн үйлчлсэн учраас одоо үнэхээр өөрийнх нь хэрэгцээтэй юмыг олоод хүчж байгаа шүү дээ, тийм үйлчлээд. Тэгэхээр баярлаад төлөвлөгөө байсан хүн чинь нэг юм авна гэж бодчихсан хүн 3 юм авдаг ч юм уу, тийм. Тэгээд гараа явцдаг. Тэгээ бүр баярлаад. Чи өөрийнхөө эшкавандх ноолорон хувцсаагаа ингэ бодоход ерөнхийдөө чи бол бас яг нөгөө бүр маш их авдаг хүн биш шүү дээ, тийм. Окей. Бүр яг ингэ чилбэл минийх бол чинийхээс их бага шүү дээ. Тэгэхгүй одоо ингэ манай үйлчлэгч нэр ярьдаг байхгүй юу? Шкавар дөрөв ноолор байгаа гэд. Тэгтээ тэгэл нэмж авдаг. Хамгийн гол нь л ерөөсөө үйлчлүүлэгчээ сонсох. Яг тэр одоо манайхаар үйлчлүүлж байгаа хүн яг юу хүсэж байна? Тэрийг айгүй сайн сонсоод санал болгочих юм бол нөгөө хүмүүс сэтгэл хангалуун бид нар ч гэсэн айгүй баяртай. Тэр хүн ингэдэг загварт нь болоод авцсан бай, тий? Тэнгүүд чанаргүй болоод тэгээд сэтгэл ханамж нь буурчин шүү дээ. Тэгэхээр яг эргээд одоо яг энэ эргээд маркетинг болчдөг.
Тэгээ хүмүүс амнаас амд амжиж айгүйх ирдэг. Патриот хэрэглэгчийг одоо бий болгоно гэж яг нөгөө юм зарлаа эргээд нөгөө харилцагчийн үйлчлэгээр тухайн харилцагчийг өөр ямар ч брендийг сонгохгүйгээр зөвхөнтэй брендийг сонгох тийм төвшнөр авчиж байгаа. Тэгээ нөгөө хэрэглэгч маань өөрөө эргээд нөгөө брендийг сурчлаад явдаг. Эргээд хамгаалдаг хаан ч атсан. Оо. Тийм амтлага байсан. Кэшмэр шопын инста гоё гээл. Таны хувьд өөрөө бас их гойлыг одоо магадгүй загварын салбарт ажилладаг болохоор чи барьдаг үгүй юу? Ер нь юм. Угаасаа тийм гэж. Чи ерөөсөө барьдаггүй тэгээд ердөөсөө таргалдаггүй. Аа зөв зөв таатай ажиллах юм байна. Эрэгтэй хүмүүс одоо танаахаас сонголт хийхдээ яаж онцлогоор яаж харагддаг? Эрэгтэй хүмүүс бол ингэжтэй. Манай үйлчлүүлэгч нар болохоор эрэгтэйчүүд эхнэрэд нь авахчдаг байхгүй харин яг тийм шүү. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүмүүс төр болгоны их орж ирээ л гэдэг энэ төр гэж ердөөсөө тэгдэггүй. Гадуурхаа цахимтай үед одоо өөрийнхөө хувцсны сонголтыг өөрөө хийдгүү, өөрөө явж автгүү, эхнэр нь яваад авчдгүү. Өөрөө хийдэг. Костюм бишакийг бол эрэгтэй ч гэж ер нь өөрөө авдаг байх шүү. Тий, яагаад вэ? Би ч бас гэр бүл зохиогоод нэг удааг бол байна л да. Тэгээд дотроо бацсан. За би тэгээ яг ийм гоё костюм л авчигээ те энэ л гоё би сонгоно гэж дотроо их мөрөөдсөн байхгүй тэгээ одоогоор миний мөрөөд билээ гэж сонгож чадахгүй нэг юм ягаад гэвэл нөхөр өөрөө сонгодог байхгүй костюмн дээр бол тийг их баха за миний хувьд яг нэг адилхан үйлдвэрлэл одоо өдөртэй явж байгаа хүний хувьд нөгөө нэг асуулт байна л да аливаа бизнес дотроо хамгийн миний зүгээр бодлоор хамгийн хүн салбар нөрөө үйлдвэрлэлийн салбар гэдэг. За тэгээ үйлдвэрлэлийн салбар дээр ялангуяа яг өнөөгийн яг энэ Монголын зах зээлд бол одоо үйлдвэрлэлийг аваад явхад ер нь хүндрэлтэй шүү дээ тий. За энэ дээр яг сүүлийн үед ингээд одоо нэлээд гадуур шуугаад байгаа одоо нөгөө гадны банк Монголд хэрэгтэй юм хэрэггүй тэгээд одоо эдийн засгийн нэр ихэд өөрөөсөө хоёр хуваагдчихад шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр та үйлдвэрлэгчээ үед юм уу эсвэл таны үед ер нь яг ямар байр суурьтай байдаг вэ? Энэ тал дээр бол яг үйлдвэрлэлийн хувьд санхүүжилттэй яг холбоод ярьчих юм бол санхүүжилт бол маш том асуудал байдаг. Одоо технологийн шийдэл чим шинтгэл ч юм уу те эргэлтийн хөрөнгө одоо томоохон хөдлөх гэхэд дандаа санхүүгийн асуудал ардталт нь бэжэдэг. Тэгээд санхүүгийн асуудлыг бол бидний гол шийддэг аргацсан бол банк те. Тэгэхээр энэ бол их сонирхолтой асуулт байна. Гадны банк орж ирэх нь мэдээж эрг сөрөг хоёр нөлөөтэй. Ганцхан тэрийг яаж зөв шийдлийг олох вэ? Яг цаг хугацааных нь тохироог нь яаж бүрдүүлэх вэ гэдэг айгуу чухал. Тэгээд эргээд одоо зөвхөн одоо оруулж болохгүй ч гэдэг юм уу те. Тэгээд хязгаарлах нь бас дутагдaltaй талтай. Эргээд ингээд дотроо өөртөө нөгөөл байдаг хэд мэнд байгаал зээлийн хүүн өндөр хിവэрээ те. Зээлийн процесс нь маш хүндрэлтэй хിവэрээ. Ингээд байгаад байвал бид нар оруулж ирсэн дээр ганцхан оруулж ирээд яг бодлого процесс нь ямар байх вэ гэдгийг айгуу сайн нарийн судлаад оруулж ирэх бол хэрэгтэй. Миний үзэг энэ дээр бюро банкер хүн. Тэгээд одоо жишээ нь яг банкны санхүүгийн байгууллага гээд одоо жишээ нь санхүүгийн байгууллага яг ингээд Монголын зах зээл дээр одоо баг борооны дараа мөнгө шиг одоо их байна л та. Одоо баг тоо хэмжээнд 1000 хүрч байна яа чинь. За дээрэс нь за Монголын одоо 14 банк байна уу 15 банк байна уу. За дийлийнх нь баг одоо чинь топ 100 аж ахуйн 100 аж ахуйн нэгжд бүгдээрээ багтчихдаг тий. Тэгээд ирэхлээр юм хэд энэ чинь нөгөө талаасаа нөгөө бизнес эрхлэгч нар нь болохоор биднэрт хангалттай хэмжээний зээл олгохгүй байх тий. Биднэрт одоо хангалттай хэмжээнд үйлчлэх байхгүй байх гэдэг дээ. Гэтэл нөгөө банкуд нь ингээл одоо энэ салбарт хамгийн өндөр ашигтай ажиллаа л ингээл нөгөө тэргүүлээд яваад. Тэгэхээр яг хоо миний хувьд бас яг энэ дээр яг санал нийлж जैन яг банкуудын орчинд бол болохоор илүү одоо тэр нэг банк ус руу ингээд төөгөө явуулаад байгаа тэр хэлцэгч нар руугаа илүү анхаарах тийм илүү одоо тэр хүмүүс нь үн цэнтэй болж ирэх байхгүй юу одоо тийм одоо хэлцэгчтэй үнэлэх байхгүй тийм одоо эдгээр чинь одоо ийм шаардлагыг та нар хангахгүй бол манах зээл өгөхгүй ээ тийм тэгхгүйгээр тодорхой хэмжээнд уян хатан болох хэрэгтэй байгаа юм дээр нь бас одоо яг энэ банкуудын хувьд ерөнхийдөө үйлдвэрлэлийг дэмжих юм ер нь маш их хэрэгтэй байгаа. Одоо сая бондын тэ Чингис бонд гэж юм уу явсан шүү дээ. Яг үүндээ тэд нар чинь процессын хувьд үйлдвэрүүдэд ер нь их хүндрэлтэй байгаа байхгүй юу? Шалгуур гээл тэгээд
бичиг баримтны процесс гэж бүх юм нь яг бизнесүүдэд үнэхээр энэ жоохон хүндрэлтэй. Банкныхан болохоор өөртөө энэ тал дээр юу гэж хариулдаг вэ гэхээр энэ тийм байна лээ. Одоо бид нар банкны зүгээс л ер нь одоо яг Монголын энэ үйлдвэрлэгч бизнесийн байгууллагуудад гол яг шаардлага тавьдаг газар бол банк байдаг. Тэдний илүү одоо нөгөө компани засаглал талаасаа ч гэдэг юм уу ер нь нэг санхүүгийн ийм зохицуулттай байх тал дээр банк л илүү ганц шаардлага тавьдаг байгууллага гэж. Наач бол бас дахиад нөгөө нэг өрөөсгөл дахиад хэтрхийн нэг тал төлөв рүү гацсан зүйл байна. Болохгүй бас яг шууд ганцхан одоо жишээ засаглал ярьж байгаа засаглал шаарддаг компани байна. Институт нь банк бол биш байхгүй тийм. Тэгэхээр тэн дээр бол ялгаагүй ингээд заавал нэг өөрийнхөө нэг юм санааг тулахын тулд заавал нэг төлөрөө аваачиж хүмүүсийг ингээд уралдах бол ямар шаардлага байхгүй. Яг бодит одоо боломж бол эрслэл дүгнж гарах хэрэгтэй. Ер нь их гялалзуур юм байна тийм ээ тантай анх уулзгад л тийм санагдсан их хурдан ярьдаг. Хурдан ярьдаг бол ер нь төрлөх. Тийм эмгтээлэг цан маш багатай юм баггүй ер нь. Эмгтээлэг цан гэдэг чинь ямар цан юм бэ? Би болохоор миний ойлгож байгаагаар одоо эмгтээлэг гэхээр айгүй тийм жоохон хөдөлгөөн мөдлгөн ч гэсэн арай арай юу ч юм уу тийм. Би өөр айгүй хурдан юм баггүй юу? Хурдан ярьдаг хурдан одоо явдаг хоёрыг бол ерөөсөө өөрчилж чадахгүй юм шиг байгаа. Бизнес дээр ч бас энэ цан чадвар нөлөөлж байгаа ах тийм. Тодорхой хэмжээгээр нөлөөлдгөл ах та тий. Утаах юм дургуу тэгээд аль болох хурдтай л одоо ч тэгээд бид нарт бас тэргийг шаардж байна орчин өөрөө. Бизнесийн орчин, технологи тий, загвар бүх юм яг бид нарыг хурдтай байхыг бизнесээс маш их шаардж байгаа. Ярээнээс илүү одоо бизнес дээр илүү их хурдтай байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Ер нь олоо тэгээд тгийж тгчээж ажилладаг ер нь. Тэгэхээр энэ яг хурдтай цаг үеийг дагаад та өөрийгөө яаж хөгжүүлэхийг хичээдэг вэ? Өөрийгөө ер нь яаж хөгжүүлж байна? Ер нь бол ном их уншдаг. Зөвхөн одоо Монголын хүрээнд бол хизээч бид нар сэтгэж болохгүй. Одоо яг дэлхийн зах зээл одоо загварын 7 хоногод болж байна те. Яг одоо 9 сарын ихэр эхлэл Лондон, Милан, Парисын загварын 7 хоногод яг өнөөдөр энэ төр бол Парисын загварын 7 хоногод дуусч байгаа үе. Тэгэл явхад тэр болгоноос бид нар мэдээлэл аваад зураг байна, мэдээлэл байна, үйлдвэрийн технологиуд байна тий. Өнгөний одоо янз бүрийн тийм трендүүд байна. Тэр болгоныг цаг алдахгүй мэдээлэл авч явах нь бас бизнесийн хувьд маш чухал. Миний асуулт нь та гурвалаа хариулаарай. Тэ бас нөгөө үзэгч залуустай бас нөгөө бүтээл жишээ санаа өгөх үүднээс та бүхэн одоо ажиллаа хийхэд өдөр тутамдаа тийм ээ ер нь ажиллаа амжилттай өдөртөж явуулахад ер нь байнгын тийм шин санаа бүтээлч байдлыг ажил өөрө шаарддаг тийм ээ шин санаа өөрийнхөө бүтээлч байдлыг юунаас цэнгэлдэг вэ өөртөө яаж бүтээлч байлгадаг вэ тэр аргуудаас хуваалцвал цалин хүмүүсийн хувьд бол бид нар ер нь цаг хугацааг аль болох үр бүтээлтэй өнгөрөх хэрэгтэй ялангуяа яг ажлын цаг бол тийм тэгээд хамгийн гол зүйл бол бид нар ажлыг яг шууд хийгээл эхлэх хэрэгтэй. Тийм тэгэл хийгээд аянда ингээд хийгээд эхэлж итэл тэндээс чинь ингээд санаанууд ургаад гардаг байхгүй. Жишээлбэл загвар дээр ч гэсэн адилхан. Загвар ирлээ. Бид нар эхний загвараа гаргалаа. Тэгээд тэр загвар дээр бид нар яаж жоохон энэ нь яаж болох вэ? Одоо энэ нь яаж өөрчлөх вэ гэдэг юм уу те? Одоо энэ чинь хувцас загвар чинь өөрөө онцлогтой. Тэгээд дээр нь яг бүтээлч байдалд нөлөөлдөг зүйл бол манай хувьд болохоор хэрэглэгчд их нөлөөлдөг яг манай бизнес хувьд яг тэгвэл тэдний юу хүсэж байгаа нь маш сонирхолтой байдаг. Тэгэл ерөөсөө ажил дээрээ болов яг юмаа хийгээл хийх явцад бүтээлч санаануу цаанаасаа ургаал байдаг. Түүнээс биш бодоод яваад байж өртөөсө болохгүй. Бодоод байх юм бол тэр бодлороо л үлдчихнэ. Миний хувьд болохоор надад өөртөө тавьдаг шаардлага гэх юм одоо байдаг л да. Өөрийнхөө тэр хийхийг болгоомжлж байгаа айж байгаа тэр зүйл рүүгээ нэг хүчтэй зоригтой орохыг хүсдэг. Тэгээ энэ маань өөрөө надад юу дутагдаад байна вэ гэдэг тэр асуултаа хариуг олоод өгчдөг. Бүтээлч байя гэвэл залуучууд маань багасаа л өөрийнхөө дур сонирхол, хоббиг их анзаарч явах хэрэгтэй. Тэгээ дуртай юм хийснээр хүн илүү бүтээлч байхдаг боломж өөрөө бүрдчихдэг. Дуртай зүйлээ хийж чадхаас гадна тийм өрсөлдөөн дунд амьдарч чадах хэрэгтэй. Дандаа тийм нэг хайр халамжин дунд бөмбөрөөд байхыг хүмүүс их хүсэж байдаг. Тэгэхээр тийм амьдрах чадвар нь сул дорой болчтой юм шиг надаас нэг. Комфорт зонаасаа гарах хэрэгтэй гэсэн үг байна тийм ээ. Тийм л юм хэлмээр санагдлаа. Одоо хүмүүс ярихаасаа илүү нэг хийхтэй. Тэгээд бас сонсох. Ингээд хүн яг ер нь бол ингээд сайхан чимээгүй хүний ярьж байгааг сонсоод ажиллая гэж явж байгаа юм бол юм тийм амжилттай
явдаг л та. Тэгээд миний үс дээрсэн жоохон мөрөөдөгч, тэгээд төсөөлөгч, одоо аль нэг ажлыг алих төгсгөлийг нь за энэ ажлыг эргээд яг эцсийн жишээ нь хэрэглэгчдээр очихлоор энэ хэрэглээнд нь яг яаж бууж юм, тэгээд яаж хэрэглэж юм гэдэг. Тэр хэрэглээг нь одоо төсөөлж бодох хэрэг одоо төсөөлөх дуртай. Одоо өнөөдрийн та бүхний яг байж байгаа байдал бол өнгөрсөн хугацаанд бодож төсөөлж ирсэн бодлоодын үр дүн гэж их ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бас яг өнөөдрийн та гурвын хувьд ч гэсэндээ тухайн тухайн салбартаа амжилттай ажиллаж байгаа нь бас одоо залуу байхдаа ч гэдэг юм уу, хүүхэд байхдаа ч гэдэг юм уу, оюутан байхдаа төсөөлж бодож ирсний үр дүн байхдаа тийм ээ. Түүнтэй санал нийлгүү. Санал нийлнэ. Яг тэгвэл ихэнх хүмүүсийг ажиглахад ер нь их залуугаас ажиллаж эхэлсэн байдаг шүү дээ. Миний хувьд ихэд бас оюутан байхаас зүгээр байгаагүй. Тэгээд жижигхэн бизнес ч гэсэн бас эхлүүлчихсэн. Жимстэй пивний кафе. 3-р курс, 4-р курс байх та юм байна. Тэгээд манай их сургуулийн ангийн нэг найз бот хоёр хоёлаа нийлээд хонгор зул гээд жимстэй пивний кафе, тэгээд хоолтой тим кафе ажиллаж хамгийн ихний бизнес тэр байлаа. Тэгээд тэрнээс хойш ер нь яг хувийн гадаад хэл сургалтын төв бас ажиллаулчихсан. Тэг мөрөөдлөөс өөр нэг зорилгоуд би болдог. Тэгэд 70 ухамсар гэдэг юм уу, 70 зүйл гэдэг л да. Би тэрэнд итгэдэг. Тэгэд би ч гэсэн өөрийнхөө яг сонирхол давуу талдаа үндэслээд Art Queen гэдэг студид байгуулжлаа. 2007 онд 6 он байгуулсан. Гадаадд мэрэгчлээж ирчээ. Тэгэд тэр Голомт банкнаас бас зээл авч ирсэн юм аа. Тий, ихчээсээ зөвлөгөө аваад тий нэг найцтайгаа нийлээд хоёр талаас хөрөнгө оруулаад. Тэгэл энэ тентхийн студид байгуулсныхаа дараа энэ тент офис түрээслээд тэгээд өөрөө матажа хийж сурж байгаа. Өөрөө жолооча хийж байгаа. Өөрөө хөтлөгч, редактор гэж бүх юмаа хийгээд тэгээд тэнд бол Одгрил гэдэг хүн их төлөвшөөд юуны ард гарч сурсан. Өмнө нь бол мэдээж бас нэгдүгээр курсээ төгсчээд UBS-д дадлахыгээд UBS Music гэдэг нэвтрүүлгийн хөтөлтөл байлаа л да. Энэ бол оюутны амьдрал гэсэн. Тэгээд миний өөрийн хувийн одоо ажлын гар авал тэгж эхэлсэн. Одоо хувийн бизнес хийх гэсэн төлөвлөгөө байдаг уу? Бага. Тий. Юмиг бол бодоод болоо нийлэн бодтоо болгосны дараа одоо яг яригдчихж байгаа. Тэгэхээр энэ бол төлөвлөлтийн шатндаа явж байгаа. Тий. Бас өөрийнхөө толгойг сэнгэлсэн. Монгол улсын өвшөө санхүү эдийн засгийн дээд сургуулийн MBA хөтөлбөртэй бизнес удирдлагын чиглэлээр сураад одоо диплома бичиж төгсөн. Тэгээд энэ хугацаанд нилээдгүй өөрийнхөө орхигдуулсан зүйлсийг бас олж харж мэдж судалсан. Тэгээд одоо нэг бизнесийн одоо бизнес төл тавих боломж бүрдэх байхаа гэж бодсон. За, хөл тавьсныхаа дараа нэвтрүүлэгт орох. Дараа чи би гол зочинч болж байгаа. Бүр анхны ажлын гараа гэх юм бол бид нар чинь нэг 10 жил байхдаа яг бид нарыг нэг за 7 8 дугаар ангид авахад нэг давхар юу болгодог байсан. Давхар мэрэгчлэгээд тэгээг 8 дугаар анги төгсч байгаа хүмүүстээ давхар юм мэрэгчлийн үнэлэх нэг өгдөг тийм нэг төсөл хэрэгцсэн байхгүй яг манай миний сурдаг байсан сургууль дээр. Тэгээ яасан чинь сургуулийн нөгөө захиргаанаас бид нар чинь бүр нэг давхарт ингээ өөрөө гаргаж өгөөд гаднаасаа юм ордог. Тийм өсчин гоо сайхан нээж өгөөд. Оо ямар бүрхэн тий. Тий. Тэгээ тэрэнд нь нөгөө яг ангийнхаа хүмүүстээ нийлээд нөгөө нэг бүр 1-2 дугаар нас. Тэр үе чинь бас нэг хүмүүстээ аюулт өсөх хөстдөг одоо өсдөг байсан шүү дээ тий. Одоо ингээд нөгөө өсөө асуулааг бол асуулчдаг. Яг тийм юу байсан та тэгээд үе байсан. Тэгээд тэр үед нь бас ингээд бидний хусчихгүй нөгөө нэг тэр чинь нөгөө нэгсний бас нэг дадлаг хийж байгаа тий. Юмс зааж байгаа. Нөгөө талаас нь бас нөгөө тэр чинь тухай үе чинь нэг эрэгтэй өс цэсгэ чинь 500 төгрөг байлаа даа. Тэгээд бид нэр 300-аар цэсдэг байсан ахгүй. Харин яг тэгээд болон жалгаа. Тэгээд тэр 200 төгрөг нь болохоор тэр чинь нэг цаг тэр сэгэ тоглох нь мөнгө нэс юм уу яасан. Тэгээд нөгөө хүүхдүүд бүр ингээд амар хойчралдаг байсан. Манаас чин дээр тал нөгөө багш нар ирээл гоо сайхан дөрн. Яаж болж гэнэ үү яач. Хүүхд гиснээс хэдэн настай байсан бэ чи? За, ер нь бол 8 гэдэг чинь 14 настай байсан. Харин хамгийн залуудаа бизнес эрхэлсэн үе чинь сууж штэ. Бүр эрхэлсэн биш тий. За, тэр чинь яг нэг өөрхөө одоорсон байх. Тий, ясаа ингэдэг нөгөө амжилттай яваа, бизнес нь амжилттай яваа захирлуудыг оруулахад дандаа 14 тавтаагаас юм уу, оюутан байхаас ажил хийсэн хүмүүс байгаа байхгүй юу? Багаасаа хөтөлбөрийн амтыг мэдэрсэн. Өглөө 7:30-аас 8 орон тасдаг. Орой 12-оос өмнө унтахыг ер нь 12-оос өмнө ер нь 11
11:30-27 онддаг. Саяхан Аюрцны ном плас ультра гэж шүлгийн ярааны арги ном байдаг. Тэрийг ахиж уншсан. Гар утасны нөт дээр төлөвлөдөг. Аа тэгээд тэмдэглэлийн дэвтэр дээр бичиж тэмдэглэж тэрийгээ дарж тэгж төлөвлөж байсан. Төлөвлөх юм да. Яг одоо цаг хамгийн гол хинх юм нь болохоор яг төлөвлөл дарааллаа гаргаал цаа эндээс нь тийшээч гэдэг юм уу тий. Тэгжээч л яг бүх юм амждаг. Ялангуяа ачааллахтай өдөр бол гайгүй үед бол тэр болгон бүр айхтар их тийм нарийн юм гарахгүй. 2016 оны 3 сард Харвардын Дэн Уильямс гэд багшийн манлайлалын сургалт манай GSI Монгол байгууллагын шугамар ирж сургалт явуулсан. Тэр сургалтанд хамрагдсан юм. Надад тийм ментор гэсэн хүн хэрвээ байгаа бол манай ихч. Тий. Тэгээд өдөр тутамд бол өөрөө өөрийнхөө ментор. Урлагийн хувьд ер нь сонгодог тийм тал руугаа их сонирхолтой. Тэгээд джаз дуудаг дуртай. Ер нь бол бүр учиргүй баригдсан юм багхгүй. Нэг удаа усанд шумбаж одоо нэг дайвинг хийнэ гэдэг штеп. Тэрийг бодчихсон. Тэгэхээр тэрийг нэг өдөр хийх ба. Амралтын өдрүүдийг ер нь бол өөртөө зориулаад гэр бүлтэй зориулаад тэгэл аль болох амарч өнгөрөх дуртай. Мөн амралтын өдрөөр бас хаяа уулан талахт юм байна. Хамгийн их анхаарч байгаа зүйл хүний нүд байгаа. Тэгээд ажилтнуудынхаа уур чадварыг илүү яаж илүү сайжруулах вэ гэдэг дээр яг ойрын үед маш их анхаарч байгаа. Таны хувьд ер нь ойрын хугацаанд ойрын 5 жил дээр бизнесээ яаж өргөжүүлэх бол? Бизнесийн хувьд төлөвсөн ажлууд байгаа. Одоо Кашмир Workshop брэнд мэн гэдэг ингээд үргэлжлүүлж явна. Clothing Workshop брэндийн хувьд бол бид нар нэлээд их ачаалбууд л өгч байгаа. Яагаад гэвэл бас дөрөв удирдал өмсөх боломжтой. Энэ маань нэлээд өргөжих болов гэж бодож байна. Ер нь тэгэж ойрын 5 жилийн төлөвлөгөөнд орсон байгаа. Хамгийн ойрынх нь бол бид нар нэг шин салбар нэг төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд тэр төлөвлөгөө маань ирэх онд билэх болов гэж бодож байна. За баярлалаа. Хоёр хүнд асуух зүйл үлдсэн үү? Чи асуултаа асуу. Би яриа. Та ингэж энэ хэсгийн хаярцыг өндөрлөе та. За баярлалаа. Нэг юм уламжлал байгаа.